50 хувьд бас ямар сэтгэлтэй юм гэдэг нь. А Жамбул Жүнч маань намайг 1989 онд энэ эмнэлэгт авч ирсэн төгт юм. Тэ төг өгсөн ёо. Би нэг цэг зөөж яваад нэг машин таавал таагаад тэгэхчихсэн. Тэгээд усаа яваад гэсэн шууд чи одоо юу гэсэн яхан байхгүй. Ажилд өгөөд оролцсон хүн л дээ. Тэ энэ хүнтэй бол тэр оноос хойш ажилласан. Тэгээд одоо хамгийн гол нь тавчхан яхад л Жамбул Жүнчийн хийсэн одоо Монгол улс хийсэн хэдх юм бэ? А нэгдүгээр тул тэр нэг Монгол улсад анхны лаазын эмчилгээ гэж нэг нислэлийн лаазын эмчилгээ гэдэг мань хүн хойш октон төвжигэд манад Монгол давхуудаа солгосон. Лаазын эмчилгээ. Лаазын эмчилгээний асуудлыг шийдсэн. Нэг авь та. Хоёрдугаарт нь бол гахааны дэлүг шүүж хийсэн авь та. А гуравдугаарт бөө шилжүүлэн суулгах тийм ээ. Анхны арлага энчээ хийсэн авь та. Ийм гоёанд. А тийм учраас чамууч юмшээ би нэгдүгээр бахад хоёрдугаарт л манай хүнч нь бол мондог тийм хоц тэр ажлыг ингэж хийнэ гэвэл одоо зүгээр өст ингэ оолаа л авчих шүү дээ. Тэгээ тэр тааш чи чанаа бол намайг үдээд цэр хөргсөн болоо гэж яв тэ. А гуравдугаарт л манай машин гол юм бол энэ гадаа актемд явж яхад тэр хойно очоод үзэхэд л тэр нөхдөр багтдагсан байхгүй. Тэгсэн чинь тэр найзууд нь одоо бол манай багш найзууд нь бол хамгийн доотлын ихтэл дээдлэн ихтэл одоо арсын үйл хамгаалалт яамны сайд. Аа тэгээд одоо өвөхний шавгээд Говненко гэдэг нь одоо нэг ВИП-га гэж яж байгаа. Одоо Санкт-Петербург хотын академийн захир болсон шийт. Санкт-Петербург тийм. ВИП-хайг нэвтүүлээ. Цэгийн хэрэг мислэн хинкми ихтэл болсон. Оо за за. Тийм найзууд. Ата тийм төвшөнд одоо би тэгээ тий оч тий одоо арсын тий хэвээр сонссон явдал бол одоо өнөөдөр энэ хүний гаяльта. Тэгээ тэгээ багч явд. Аа тэгээ Жамбул Жүнч маань одоо өдөө зэрэгтэй хөөж өдөө энэ дайшин явдал өдөө насны хөнгө ин явж байгаа гэдэгтэй бол бидний бол дандаа багч явд. За тэгээ Жамбул Жүнч та чи Монгол улсын үнэ гавьяд эмч тийм ээ мэдэхгүй юм байхгүй. Одоо гавьяд эмч Жамбул Жүнч бөөрийн эмчлэн эмч гэж мэдхээс гадна таныг баг насаа хаан өнгөрүүлсэн, хаан төрсөн өссөн, хаан ямар сургууль сурсан гэдгийг хүмүүс бас мэдхийг зорж байгаа л да. Энэ талаар бас та ярьж. Нөгөө намайг баг мэдэхгүй. Ер нь бол монголчууд тэгэрлс маа миний насны үеийн одоо бүх хүмүүсийн амьдрал тэмцэл бол ер нь үндсэндээ адилхан тартаа. Багнасаа бол одоо хөдөө гадаа төрж өсцгөөсөн тэгэл баг дунд сургуульд өссөлт ийм л байгаа хэл та. Би бол Арахангай аймгийн одоо Арахангай аймаг тэр Хотонц сумын одоо хүн хуучин бол манай сум бол өндөр сант гэж байсан. Одоо бол Хотонц сумын өндөр сант баг гэдэг хэлдэ. Тэнд төрж сөд өндөр сан цэмийн баг сургуул, хотнтын 7 жилийн дунд сургуул, Арахангай аймгийн Төвийн 10 жилийн дунд сургуул, дараа нь Улаанбаатарт Анагаах ухааны дээд сургуул, тийм ээ. Тэгээд одоо сургууль төгс орон нутагт Сэлэнгэ аймгийн нэгдсэн балнист, мэсслийн туслах эмч. Дараа нь одоо мэсслийн курс хийгээд Сэлэнгэ аймгийн Баруун Хараагийн сум дундын мэс засал их барих эмэгтэйчүүдийн эмч. Ийм хийж байгаа. Тэгээд 1974 оны үед зэвсгтүчэнд одоо өргөтгсөн ягаар зэрэг татагдаж чагсаалын зэрэг. Тэгээд би цэргийн албанд ажиллаж явсан байна. Тэгээд цэргийн албанд 96 хүртэл ажиллаж байгаа л тэгэл асалда. Аа вэчмэн бол ер нь манай нутгийн ердөө нэг малчин улсууд айгүй мал хөрөнгөтэй байсан гэсэн. Тэгээд тэр нэгдэлч хөдөлгөөнд хилсэн. Тэгээд нэгдлийн энэ одоо ажиллаад үйлдвэр бүргэдэд мужаан яа маань юм хүм хийжсэн. Манай апл дайнд орцгоч орцсож исэн их хөрний дайны Ахмад дайчин 1939 оны энд одоо цэрэг татагдаад 1945 оны жилийн эхтэй хүртэл үргэлжилсэн 5 жил 9 сар цэргийн алба хаасан гэдэг. Тэгээ шархтаж шархтаж Японтай одоо байлдах тийм халхлын байлдаанд орцсож шархтаж аа ээж эсэ ганцаараа
төрсөгч дүүгийн хоёр хүүхэд яваад төрсөгчийн хүүхэд нь алагдаад манай аав бол амьд шархтаж буцаж ирсэн юм л үндэ. Яг аав минь бол 85 нас хүртэл насан сайхан дэрсөө зайлвал. Тэгээд юу хамгийн сүүлд одоо Ахмад дайчин гэж батлан хамгаалах яамны Ахмадын үнд бүртгэлтэй нийслэлийн бол хүнд дэргэн болсон. Хамгийн сүүлд дайны жилийн хор жүүкри медаль байлдааны гавьяа нь Улаантүгийн одон гэдэг шагнуулж ягаад улсаас бол орон байр өгсөн. Сураасаа мань 13 дугаар хоолд 2 өрөө байшин утас тавьж өгсөн. Төрсгийн халамж явсан юм л. Эмийн хийц бол намайг ер нь тэр үед чинь одоо 1949 он төрсөн л дээ би 49 оны төл. Тэгэхээр чи 64 5 чинь л одоо би сургуульд дунд сургууль явсан гэсэн байхгүй. Тэгээ тэр үед бол хүүхдээ хот руу сургуульд явуулах хэцүү байсан та. Янз бүрийн явж байга. Тэр болго явахгүй ихэнх нь мал хуйлар гардаг байлаа. За намайг бол манай ээж бол ер нь сургуульд болгоноо. Сургуульд та сургана гэж явсаа дагаж явсаа дагаж явсаар байгаа л малан зарцуулаад тэгэл ирсэн юм байна. За хань ижилтэйгээ хизээ танилцуу. Одоо хэдэн хүүхдтэй болж хэдэн зээ ачтай болж байна. Оо манай өгсөн бол тэгэл мэрэгжлийн хүн учраас эмч хүн чинь тэгээд эмлэгээр л одоо хүн болж байгаа юм шүү дээ. Одоо тиймэр өөр одоо урлагийн хурлынхаа засагтл эмлэгт одоо тэгээд танилцсан эмлэгийн дунд мэрэгжлийн хүн манай улсад одоо 15 6 жил одоо бас ажилласан. Тэгээд хүүхэд одоо би чинь нэг хүү хоёр охинтай. Тэгээд хоёр охин бол эмнэлгийн сургууль төгссөн, томхоол англид байдаг. Тэгээд бид хоёр бол цэрэг дагсан да. Цэрэг дагсан. Ер нь бол амьдралд ингэж ярьдаг. Цэрэг дахаар тэрэг даг гэдэг юм гисэн. Тэгээд би бол дээд мэрэгчлээ сургууль төгсөөд манай хүнд дунд мэрэгчлийн байгаа юм чинь үнтэй суусан. Би ер нь тэгэл Зүүн Баянгийн Цэргийн анги тэгэл Ленинградын Цэргийн актив дараа нь Америкийн нэгдсэн улсын Техаст Английн Америкийн нэгдсэн улсын батламгийн Английн институт дараа нь Америкийн Хуврайзмын Цэргийн активд эмнэлгийн сургууль мургуул ингэж явсаар байгаа л тэгэл Цэргийн анги хөр хөдөг явсаар бод мань хүн цагаараг үт мань хүмүүс хөөхтэй өсгөл яваал тэгэл яасан 1979 он нэг одоо би зүгээр нэг жишээ ярихад цэрэг хоёулаа амбараг дайнд шихуу явж ялла шүү дээ. Монголын цэрэг тэр үед 79 оны 2 дугаар сарын 17-нд урд хөрш Вьетнам хоёрын хооронд дайн болсон юм мөргөлдөө. Тэгэхэд Монголын цэрэг хойноос нь Алстрантын цэргийн тойрог бүгдээрээ бараг л тэр чигээр хүчээн урд хил рүү хайж яхад Зүүн Баянгийн эмнэлгийн батальон батальоны ротын зэрэгч байсан би. Тэгээ манай гэр хүн тэнцээ бас эмнэлгийн батальонд ажилтан сөүлөгч байсан. Цагааны хэдэл өмсчл гэрээ одоо чойжлол захаа бич тавьчихал тогтээд хийж явж ялээ штт. Гэр орон метр гараагүйсэн. Орон дээр юугаа тавиад алах тавиад күүкэл байна хөвсөн хөөхтөрт мөржсөн гараагүйсэн. Тэрийг тавьчих жирэмсэн байсан юм. Тэгээд нэг 75 төгрөг байсан тэрнийг нь тогтээд хийгээд нэг захаа бичээд өөр хөөхтөчийн хорны хандлаа явуулаа. Одоо санаа зовтолгүй. Хөөхтөдөө гарахч болно гэж тийм захаа бичээд. Гол нь хөөхтөд зэрэг амьд ирэхгүй л гэж бодож байсан л та. 79 онд ч тийм хүнд байлаас. Энийг бол тэр үеийн хүмүүсүүд бол сайн мэдэх байх. Тэгжэл одоо цэргийн амьдралаар туулсан да бид нар. Тэгэл одоо 4 жил хагас зүйл тодорхойсон цэргийн хүмүүлийн академи сурлаа. 4 жил Америкийн нэгдсэн улс сурлаа энэ ч цараа л юм байна шүү дээ. Ийм л юм. Хүүхдүүд бас удам залгаад хоёр охин чинь эмч болсон юм байна тий. Тэмч. Ер нь миний байгаа хөрөнгө юм бол цуглас хэдэн ном л байна да. Нилээ ном бэ. Одоо энэ гэрт номын сан гэдэг нэг баг энэ номын сан бол бид контейнерд байгаа. Нөөцөө. Тий, контейнер багтахгүй контейнер тий. Тэгээд энэ номыг одоо би юунд зарцуулах вэ? Одоо ингээд өөрийнхөө үйл ажиллагаа дуусгаад авьяаны амралтанд гарна. Тэгээд нэг лагард ч юм хаан ч юм гэрсгээ суухаа л да. Тэгэхэд энэ өмч хөрөнгө бол хүүхдүүд зарцуулах хэрэгтэй юм чээс энэ хэд юм. Нөгөө талаараа намайг миний амжилт ажил амьдралын байдлыг өөр хүүхд харвагаасаа мэдэх юм. Эмчийн амьдралыг тийм учраас сонирхолтой тэр байсан бах. Тэгээд сургууль таньдаг конкурс мөнкурс өгөөд сургууль мургуулын чад хамгийн сайн сургууль намгаах л да. Би тэгж удаа сургууль орсон юм гамаа. Тэр энд нэг сайхан имэйл бах юм. Тэгээд та бас ер нь Монгол хүн бас их бэлгэжээдэг адуу малтайгаа харьцаж ойрхон байдаг. Мөр онсон бол хиймрээс эргээд гэж ярьдаг тийм ээ.
Тэр бас та бас хурд сонирхч нь хурдтай юу? Ер нь бол хүмүүс яг уу зүгээр бас нэг аав ээжээс уламжлал залгаж халаа болж ирсэн адуу малаа өсгөж үржүүлээ тэндээсээ бас нэг хурдан үрээ тэг хурдан морьтой болсон байдаг. Тэг юу л да. Ер нь хар багасаа л адуу малын бараа харж айрыг цагаан дээр дэрл өссөн л дээ. Идэх хоол бол бид нэр зуны төршөл тэгэл хавар бол тэгэл уура гэдэл халуун суугаад суу нарийн болоод ихээр тараг гэдэл тийм ээ тараг ариун болоод ирэхээр энэ тэгээ зун болохоор айрг гарна айрг ууцгаагаал зундаа аарул өөр мэтэл ингэж л өсцгөөс л дээ. Тийм учраас мал бол үнэхээр малтай холбоотой юмд бол их сайхан дуртай. Энэ морь унах дуртай. Ерөөс баг сургуульчин надаа мориороо сургуульд явдаг байсан шүү дээ. Мориороо сургуульд тавьдаг байсан. Яг одоо тэр болгон үүсэнгүү надаа яг хол нутаг тэгээд машинда имейл аваач нэ. Имейл одоо дурсалтай байна л да. Гэхдээ би 100 тогтмол орон нутгаар явдаг учраас машинда хийчихэд тэгээд яа одоо хэдэн адуу мал дотроос нэг цөөхөө юм үлдсэн. Тэгээ нэг ганц хайртай харин жоро хээр үрэви тэр нэг аван энэ зум бол их сайхан унж явсан. Хөдөлгөхөөр нэг имейлж унчхаад. Имейлж унчхан тийм ортоход айлын хооронд. Тэс ер нь айраг уугаад айл гиснэ гэдэг чинь мороороо л яваал морь унж айраг уулаарэ дээр штэ. Тэгэхгүй бол одоо нэг айга айраг уучхаал хурдан жифтэ нэг айлын хооронд дахиуччихвал юм. Шингэхгүй штэ. Ерөөсөн. Ер нь Монголын эдээ цагаан эдээ бол тийм л дээ. Тэгээ нөгөө талаараа нутагтай ачаар амтахтуу айл хонраар орно. Одоо ч тэгээд настай улсууд цөөрчөн. Дандаа дүүнэр голцуулсан тэднийхээр нэг нэгээр нь орохгүй болохгүй шүү дээ. Тэгэл хисэн дээ. Хисэл тэгэл сайхан юу бас мөөгөө амч гэж би аав маань бас анаа гэдэг л байсан. Сонирхом. Ганц нэг таруу зур мэргүүлсэн атай. Тэгээд одоо 20 цэргээд одоо тэрийн ч алдгаа байсан л да. Тэгэл яг хөө зүгээр бас уулан дээр гараад алсынхараа суучих сайхан. Аяа бол бас хиймэр сэргийн чинь тийм сайхан тий. Өвөл бол ялангуяа 1-р сард 2-р сард энэ хойшоо гүнтийн цааталтай бол энэ партизаны сангаачх эсвэл налайхын цааталт руу энэ гараа сайхан хэрдээр гараад өглөөт гараа сууж явах нь хэрэг сайхан. Заавал амтан алж чадахтай алм нвшилдэ. Энэ бол сайхан хэр хүний л хямар сэрх асуудал та тий. Энэ хөрхөн хүмүүс маань за том ачуу энэ манай том ихний банда ерэн Антошко гэдгийг за одоо чиний хөө чи цэцэрлэгийн англи явж байгаа. Энэ жин сургуульд орно да тий. Англид төрсөн. Оо тийм үү. Тий. Аав ээж нь Англид байж байгаа. Аав ээж нь Англид байсан тэгээд. Ямар хот вэ? Манчестер. Тий. Юу л юм нөхө? Тий. Айл хотод төрсөн юм дөө. Манчестер. Манчестер аа. За. Аа. Тий. Одоо сургуульд орох юм байна шүү дээ энэ аавар тийм ээ. Тий, наран. Тэгээд хүүхдүүдийг тэнд байхад би бас очсон да. Лондонд нэг хүүгийн байгаа, Манчестерт манай энэ том ихнийх, тэгээд манай хүргэн чинь гадаад харилцааны сургууль төгссөн бас хоёулаа тэнд ажиллаж амьдарч сурч ирсэн. Хүүхдээ тэнд гаргасан. Би тэгээд намайг англи үзүүлсэн шүү. Би бол одоо кичнээ олон орноор явсан гэсэн англид л очоогүй байсан. Гэхдээ очоог оронч бий л дээ. Гэхдээ нэлээд баруун Европын орнуудыг бол бараг туулсан. Зүүн Азийн орноор нэлээд явсан. Сайн хөө явснаа моо хүн эдснэ гэдэг хэсээр би явснаа бол хэлж яана да сайхан олон газараа явсан. Тэглүү яах вэ? Тэгээд нэг хамгийн гол дурсалтай нь бол би одоо бидний үе 60-аад оны үеийнхэн бол одоо хамгийн гол урлаг сонирхч байгаа юм бол Beatles шүү дээ. Тий, Beatles. Beatles хамтлагийн анх төрлөх одоо өссөн газар Liverpool-д миний хүүхдүүд аваадсан. Manchester-д ч машинаар яваад тэгээд Liverpool-ийн тэнд нэг голын иргэд талын иргэд юм уу тэгээд
дайшгаан потвол руу яваад ордог. Жохон ийм нэг жижиг